Сайн байна уу? 5 дугаар сарынхаа тайланг баталгаажуулсан. 26 84 853. За, баярлалаа. Сайн байцгаана уу? Хов цахилгаан дугуйн сүлжээ компани Нягтлан байна. Манай компани нь 18 мянга гаруй хэрэглэгчийг цахилгаан эрчим хүчээр хангаж ажилладаг. 110 ажилтан албан хаагчтай сар болгон 110 ажилтан албан хаагчийнхаа нийгмийн баталгааг хангаж, нийгмийн даатгалын шимтгэлийг сар бүр хуулийн хугацаанд тогтмол төлж ирсэн. Сайн байна уу? Ховд аймгийн нийгмийн даатгалын газраас ярьж байна. Сайн байна уу. Манай дүүргийн усан цахилгаан станцын хувьд баруун бүс нутгийн эрчим хүчний нийт хэрэглээний 10 хэдээс 20 орчим хувийг бол хангаж явдаг цахилгаан эрчим хүч үйлдвэрлэдэг байгууллага байгаа. Ажилчдын хувьд бол 47 ажилтантай, 2 албатай. За, инженер техникийн ажилчид маань 34, захиргаа санхүүгийн албаны ажилчид маань 13 хүн байдаг. Санхүүгийн тайлан хугацаанд бол бид нар 40 орчим сая төгрөгийг бол нийгмийн даатгалын газарт төлж явдаг. За, ажилчдын нийгмийн даатгалын шимтгэлийг цаг тухайд нь төлснөөр бол амьдрал баян учраас ажилчид маань цалингийн зээл авах, бизнесийн зээл авах, амьдрал ахуйдаа бий болгох, хамгийн гол нь хүний цалин чинь одоо өөрийнх нь нөгөө орлогын баталгаа болж өгдөг учраас бид нар ажилчдынхаа нийгмийн даатгалын шимтгэлийг цаг тухайд нь бас төлж явдаг байгаа. Манайх Нарсан өнөр компани гэдэг гэр ахуй тавилга үйлдвэрлэлийн чиглэлээр 2000 оноос хойш тасралтгүй үйл ажиллагаа явуулж ирсэн. Энэ хугацаанд бол ажилчдынхаа нийгмийн даатгалын шимтгэлийг тухайн хуулийнхаа дагуу төлж ирсэн. За, нийгмийн даатгалын шимтгэл хийснээр ирээдүйд ажилчдынхаа бас амьдрах баталгааг гаргаж явдгаараа бид нар байнга цаг тухайд нь төлж явдаг. Ажилчдынхаа нийгмийн баталгааг эрхэмлэн ирээдүйг нь хамтдаа бүтээгч хариуцлагатай ажил олгогч танд баярлалаа.